банк маань хүүхдийн хадгаламжаа хамгийн өндөр буюу 15% хүүтэй болголоо. Ингээд өнөөдөр та нартаа дуулгах нэгэн сайхан мэдээ байна. За, тэр нь юу вэ гэхээр Ариг банк маань энэ жил хүүхдийн хадгаламжаа хүүхдийн баярыг тохиолдуулаад 15% хүүтэй болгож байгаа юм байна. За, магадгүй та нар маань санаж байгаа бол түрүү жил бид нар хоёр охиндоо зориулаад Ариг банкад хадгаламжийн дэвтэр нээж байсан. Тухайн үед бол бас хамгийн өндөр буюу 14.4% хүүтэй байсан. Тэгэхээр энэ жил бол бүр онцгой бэлгийг Ариг банкны хамт олон маань хүүхэд багачууддаа зориулаад барьж байгаа нь 15% хүүтэй буюу хамгийн өндөр хувьтай одоо хүүхдийн хадгаламжийг санал болгож байгаа. За, тэгэхээр уг урамшуулал маань 5 сарын 1-ээс эхлээд 7 сарын 1-ний хооронд буюу 2 сарын хугацаанд явагдах юм. За, тэгээ магадгүй та нар маань одоо хүүхдүүдийнхээ ирээдүйд те хөрөнгө оруулалт хийх бэлгийг хайж байгаа бол хамгийн оновчтой сонголт бол ирээдүйд нь хөрөнгө оруулалт хийсэн хадгаламж байдаг. Тэгэхээр Монгол улсдаа хамгийн өндөр хүүтэй Ариг банкны одоо хүүхдийн онцгой хадгаламжийг та нар маань сонгож хайртай үрсийнхээ баяр дээр баяр нэмж ирээдүйд нь боловсролд нь хөрөнгө оруулалт хийгээрэй. Нээрээ нэг зүйлийг хэлэхэд өндөр хүүтэй хүүхдийн хадгаламжаа сар болгон төрөөс олгодог хүүхдийн мөнгөтэйгөө холбочвол их зүгээр байдаг юм билээ. А мөн түүнчлэн Аригтаа хадгалъя жил болгон уламжлал болгон явуулдаг 100 саятан тэгээ болох боломжтой урамшуулалт хөтөлбөрт хүртэл хамрагддагаараа давуу талтай байдаг шүү. Та бүхэн бичлэгийн дээр гарч буй линк дээр дарж ороод илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Мөн түүнчлэн 70 70 1001 дугаараас лавлаарай. Хадгаламжийн өгөөжөөр тэргүүлэгч Ариг банк.